дуугаа хүмүүс жоохон урагшаагаар суучвал аа сонсоход их амар байх хаарч. Тэгээд эхлээд хэдүүлээ биеийн бэлтгэл байдлыг хангах тийм ээ. Бэлтгэл байдлыг хангах та хөлөө жоохон урагшаага доош нь ягаад бүхсэн хэсэг чинь нэлээд жоохон дээшээгээ байвал суухад их амар хөл өвдөхгүй бадарахгүй тийм ээ. Тиймэрхүү байдал байдаг шүү дээ. Хөлний хаяа хоёр хөлний уул хэсгээ газарлуу жоохон доош нь болгох. Бүхсэн хэсэг нь нэлээд өндөрлөд өгөх юм амар байдаг юм аа. За тэгээ биеийнхэн бэлтгэл байдлыг хангараа. Энэ касалаа байна. Ийг юм дээ яваа шиг юм. 고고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 고
гарч байна гэсэн одоо тэр сайхан сэтгэлийг одоо сэтгэлийн одоо сэтгэлийг одоо өдөөж буй сэтгэлийг одоо төрүүлж тэр сэтгэлийг одоо сайхан зөв одоо засах хэрэгтэй юм шүү. Тэгэх юм бол бид бүгдийн өнөөдөр энд одоо хуран цугласан цаг заваа зарцуулан байж одоо ирсэн одоо хэрэг буюу утга учир нь одоо бүр гарах юм шүү гэж. Шиад хийна та калеш энэ лолооч энэ тансах гарсан самнууд аялаа бишэн дээж ёо энэ дит самнууд самнууд нэг биш гарсан хөртөө тэн шин башин энэ юм ажиод тэнэ дүнэ гарэрсэн камдугэсэ тэн нэ дээ энэ дит шинэ гол лун рог гүч шиад энэс за тэгээ түүний дараагаар амьсгалын 9 одоо дасгалыг хий хэрвээ та бүхэн манд одоохондоо одоо дадаагүй буюу сураагүй байгаа бол нүдээ заварчгүй ханад суух биш багшийн сайхан харж байгаад тэмэ баруун зүүн хамрын нөхөр ээлжлэн удаа авах болон гаргахыг харж байгаад одоо хийж болно. Тэгээд өчигдрийн одоо тэр санаж бодох болон ямар сэтгэл одоо гарч ийн ямар муу мухай зүйл гарч ийн гэдгийг сайн бодоод буюу тийм ээ санаж бодоод тэслгаад одоо энэ амьсгалын 9 удаагийн үйлдэл одоо тасгалыг одоо үйлдэрээ. За тэгээд хэрвээ одоо тэр өчигдрийн зүйлээс мартсан ч юм уу мэдхгүй байгаа бол асууж болно шүү. Шууд одоо асуугаад аваарай гэж.
Тэгээд түүний дараагаар сэтгэлийг одоо тогтоон барих болон ажиглан одоо шинжлэх бэлтгэлийг үүсгэн. Тэгэхээр энэ бэлтгэлийг үүсгэхдээ амьсгалыг одоо сайн 50% уужуу сайхан гаргаж, уртаар сайхан авч, тэмээ хүчилж одоо гаргах шаардлагагүй. Өөрсдөө одоо сайхан боломжоороо сайхан уужуу сайхан 50% гаргаад уужуу сайхан авах, урт удаанаар авах тийм ээ. Энэ одоо асуулыг хинэ. Энэ маань 21 удаа. Тэгэхдээ энэ 21 удаагийн одоо тоог бол зөвхөн гаргах юм уу зөвхөн авах дээр нь одоо 1 2 1 2 гэж тоолчихно. Тэрнээс чинь аваад 1 гэж бодолоод гаргаад 2 гэж тоолох биш. Зөвхөн авах юм уу гаргахын аль нэгэн дээр нь одоо сайхан 21 удаагийн тоог одоо аваад за ингэж тоолохдоо бол өөрийн одоо дотоод сэтгэлдээ одоо сайхан тоолоод тэгээд өөрийн одоо сэтгэлийг сайхан тогтоон барих юм шүү. Та уг чангаа нэг цаасыг та дада манор ба сэт түгд үэс сэм тэлэтэйс
тэр гомжи өв чанга манар баш дадаз төгдөөс дискалэ юу. За энэ саяны одоо энэ амьсгал дээр одоо төвлөрч одоо энэ бяцлах байгаа тийм ээ. Энэ дээр та бүхэн бол 21 удаагийн тоогоо авч чадж байна уу? Сэтгэл маань сайхан ингээд 50 ууж байна ингээд тогтож өгч чадж байна уу гэж. Дискалэ доо инжирэ зам гэдэг араун зам зам дангаар. Тэгээ миний бодлоор бол жоохон хэцүү байгаа гох тийм ээ. Сэтгэл ингээд элдв янзын бодох болон элдв янзын сатаархад одоо нилэн одоо тийм байгаа сатаарад хэцүү байгаа хаа гэж бодож байна. Тэгэхээр та ди галээ юу байна? Дүн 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 зин аа яг уу юу. Уу яа ма та яг чанга дүн зэрэг зэ. Яа хин нэч нэ шүтөөс чи яа дүн зэрэг зэ. Яа дүн зэрэг зэ тэмсэм рүү таа чи чанга дэм яа тэл пэндо ерэс үнг ерэ пэшэн үнг ерэс үнг ерэ. Тэгээд бас таа авахд бол нилэн одоо хэцүү байгаа хаа. Тэгээд таа аваад хажуугаар нь сэтгэлийг одоо төвлөрүүлэн нэлдэг анзын юм бодохгүй хэд хэцүү байгаа ах тийм ээ. Тэр таа авахд бол 3-7-7-оор навчиж болдог юм шүү. Тэгэхээр 3-7-21 гэдэг шүү дээ. Тэгэхээр 7-7-оор сайхан аваад 50 ууж сайхан бодоод тийм ээ. Ингээ сайхан дотроо ингээ сэтгэлдээ ингээ тоолоод ингээ яваад тэгээд өөрийн одоо тэр элдв янзын зүйл сатарч байгаа тэр сэтгэлийг энд тэнд гарч байгаа дуу чимээнд сэтгэл бол маш их одоо хурдан очиж тэмээтрийг хүлээж авч юу дуугарч яах гэдэг олж мэдхийн тухайд одоо ингээд сэтгэл их одоо тогтргүй байдаг юм аа. Тийм учраас бид бүхэн аль болох одоо сэтгэлийг их тайван амгалан доктортой сайхан байхын тухайд олон удаагийн давтамжтайгаар тийм ээ баг хугацаанд буюу богино богино хугацаагаар олон удаагийн давтамжтайгаар хийх юм бол бид бүхэнд өөрсөнд одоо сайн одоо тийм ээ дадаж ирэх юм шүү гэж. Тийм шээ. Дандаа сайн дэ цүзэгдээс өрөөж чадав. Та угаан дотоо тэр зүр рүү шаашаадаг сэм явод байдаг та сэм лолоод байдаг тэндээс та чуна гэсэн мөгөөд нь юу дэв тийг тоола та хагас яриан зүг дүүлэ казан аваа на ийсэн дүүлэ цуугийн цуу шин энэ яриан зүг тана танга нала юу байна ий хээжиг чааши энэ шабни гитүм зүг дүү тэндээс дүүлэ казан аваа на ийсэн энэ яриан зүг та сус ийг энэ танда нэг дүүлэ танга нала тон дэв тэнэ ийг энэ сус ийг та дүүтэлэ сосон дүндэлая. Энэ так бом горес, тэр бом та тик кансав завши бом чи. Энэ тар мангас чи сэрэз бом явши, сэрэз бом жас. За хэдүүлээ одоо 5 минутын хугацаанд жанраас бурхны өөрийн одоо сэтгэлээр одоо бүтээж миний өмнө өхтөргүүд цагаан өнгийн лагшинтай буюу биеийн өнгөтэй 4 мутартай тийм ээ. Очир цавлагаар одоо цавилсан. За наран саран дэвсгэр дээр батмлын ухаа одоо суудлын дээр ингээд оршиж байна. Бодтойгоор одоо энэ зурган дээр байгаа мэт одоо энэ жанраас бурхны өдөр миний өмнө өхтөргүүд одоо заларч байна. Заларч ирлээ гэж одоо тэр сайхан сэтгэлээрээ чанараас бүхний бүтээж тийм ээ. Одоо бислэх хэвтэй юм байна. За тэгээд ингэж одоо бислэхэд маань болонгууд эн тэнцүү надтай хамт ч гэсэн хамаг амт нь 6 зүйлийн одоо хамаг амт нь ч гэсэн надтай хамт одоо энэ чанараас бислэх бурхны бислэгийг үлдэхийн тухайд ингээд суугаад одоо бислэж байна гэж одоо тэр бодлыг агуулж чанараас бурхны өмнө өхтөргүүд одоо залж бислэгээрээ энийг хэдүүлээ 5 минутын хугацаанд бислэг яа гэж
тэнэ. Та тэнэ зэрэн зэн дүнэ зэрэн зэ гом чаж өдэ бэ та зэрэн зэ гуусран. Та сусун дүнэ шуу юу самашин энэ тэн дүнэ. Та нэ ямро та симжэ чая индас. За тэгээд миний өмнө өгтргүүд байгаа одоо бодтойгоор оршиж байгаа жанрасыг бурханд авралыг бодуулах болон сэтгэлийн төрүүлэлт одоо оншлыг хамтдаа оншиарч. Та ямро чивэ гавсу. Та нэ ранда. Ян та ябис симжэ тамчи. Гюди, энэ думар гюдан жива. Тамчи, тамчи гюрочи сита. Рана яган гюди дума тамчи жи мева жи юва шо. Энэ жи энэ мева чирочи. Думар тедал гюрочи самчи та бис самтинг энэ гямду та. А самнучи япош танчи тэнэ гямдуши айндас. За тэгээд эхний хоёр шат маань болонгууд одоо аврал одуулах сэтгэл тийм ээ. Тэгэхээр энэ нэг одоо уншиж байгаа үедээ юу бодож бодож байх ёстой вэ гэхээр за надтай эн тэнцүү адилхан их болсон 6 зүйл хамаг амтан үргэлжид одоо зовлонгийн зовлонгоор одоо шандаж үргэлжид муу одоо зовлонгийн үрийг одоо тарьж тийм ээ. Муу зовлонго одоо эдэлж буюу амсхын одоо тэр үр одоо шалтгаан учрыг одоо бүрдүүлж тийм ээ. Энэ орчлонд одоо мунхарч явж байна. Тийм болохоор энэ хамаг амтан ч гэсэн надтай энэ тэнцүү адил одоо энэ бислэглэлийг үйлцнээр буюу энэ бислэглэлийг үйлцсэний үрээр хамаг амтан ч гэсэн тэр одоо муу мухаас сэтгэл буюу мэдхгүй хийгээд мунхаг хоосон буруу залхыг одоо тэр сэтгэлээсээ ангижл. За сайн сайхан эрдэмтэд тустай сайхан сэтгэлийг одоо төрүүлж амтан бүгдийг одоо хайрлсан, энэр нэгүүлсэн тийм ээ. Асархуй тэр сайхан сэтгэл болох нь тэр бүгдэд төрж өдрөөс өдөр дөрвнөөс дөрвөн одоо бурхны утгыг олох бол тухай үүний тухайд амтан болгон одоо амтан болгоны тусын тухайд би энэ бэлтгэлийг үлдэж байна. Амтан бүхнийг одоо аварч одоо хайрлалт гэдэг одоо тийм ээ. Ийм одоо сэтгэлийг агуулад эхний одоо аврал одуулахын энэ уншлагыг уншаач. За тэгээд энэ санжаач өдөнгөөд энэ саний уншсан хоёр ихний шатыг болонгууд заавалчгүй одоо 3 унших ёстой ч юм уу 3-аас дээшээ уншиж болохгүй яг 3 унших ёстой юм шиг гэсэн зүйл огт байхгүй шүү. Бид бүхэн аль болох одоо бодох зүйл их байх юм бол энийг хідэн ч удаа уншиж болно тийм ээ. Дотоод хамгийн гол нь нөгөө дотоод одоо бодож байгаа санаж байгаа зүйл маань их одоо чухал 50% бүрэн одоо сайхан одоо бодож чадах юм бол энийг одоо хідэн удаач унших одоо уншсан ч одоо болох юм шүү. Та сэмгэ юм да. Та сэмгэ сэрэв юм ба. Сэмгэ гэ сэрэв. Мадон нэг сэм бүсө тогож. Та сосоо да. Сосоо гэж сосоо такс карсэ горч тогод пинжала сосоо да. Сосоо л дривай гэ тижи. Яго чуна самясик самлож. Данди ба мото бе тай бе сэмсэн там же драда нэн да пармала сосоо да. Тиги ганга да чи. Та дева юн яши да. Тиги ганга санжэ ди мо тоя ачи сая. Самья хлод да нюнюро. Та лод па танги лод чунчунг теле па яджеше не. Чанжук сэмдела да сэмге сэгло сэм яджи басыг юрес. Тенде инду та сэм кар яджи горсна да. Тайеве сэмсен тамчи на санжеге кома товар хёжи товар жи юмар хё. Ане тичеду. Ане та ngaran chuchigin gomnyamne droin nomna chigin se. Тайеве сэмсен тамжи ге томдо не. Ngara санжеге кома товар 지금 와쇼 인터넷이 터버지 자기 있는 삼야지 어떤 데 로지 다 삼 로지 쉽게 봤으면 단다도 심지 즉 교르 교르스 자 되게 돈에 따라가 сэтгэл төрүүлэх гэж байгаа тийм ээ сэтгэл төрүүлэх буюу сэтгэлийг одоо их одоо сайн сайхан дэлгэрэнгүй одоо сайхан болох энэ одоо сэтгэл маань болонгууд ерөнхийдөө бол бод сэтгэлийг төрүүлэх за одоо энэ орчлон буюу орчлонгийн одоо энэ үе тэмн олон одоо амтэн хийгээд
тийм ээ. Эдгээр бүгд маань бүгд л одоо ерөнхийдөө үргэлжлэл зовлонтой байна. Амар амгалан гэдгийг одоо хүрхийн тухайд мэдхгүй хийгээд мунхорч байна, тийм ээ. Тэгэхээр энэ бүгдийн тусын тухайд одоо энэ сэтгэлийг төрүүлэх, бод сэтгэлийг төрүүлэх эдгээр бүгдийг туслая. Энэ бүгдэд одоо сайн сайхан зүйлд нь хүрхтэн туслая, тийм ээ. Бурхны утгыг олоолыг гэсэн тэр сайхан бод сэтгэл амтныг эндрэлсэн хийгээд хайрлсан, нэгүүлсэн одоо тэр сэтгэл дээрээс үнэлсэн одоо энэ сэтгэлийг одоо төрүүлэх юм шүү. Энэ сэтгэлийн одоо цар хүрээ буюу сэтгэлийн одоо бодож байгаа хэмжээг одоо их одоо сайхан сайхан дэлгэр одоо тийм ээ сайхан цар хүрээ ихтэйгээр одоо бодохын тухайд бид бүхэн сэтгэлийг төрүүлэх болон сэтгэлийг одоо тийм ээ их цар хүрээ их болгох гэж байгаа. Тэгэхээр бид бүхэн бол урд нь бол үргэлжлэл одоо бие болон миний хамаатнуудын хань нэжл үр хөөхөд тийм ээ тэрнээс илүүд одоо гарч чаддгүй байсан тийм ээ бодоход бол. За одоо бол одоо бид бүхэн хамаг амтныг одоо энэрсэн, хайрлсан, нэгүүлсэн тийм ээ тэр бүгдийн тусыг бүтээ тэр бүгдийн тусын тухайдд гэж одоо зориулж өрөөж одоо бид бүхэн ямар нэгэн ажил үйлс болон ямар нэгэн бэлтгэл ном судрыг одоо уншиж байгаа. Тэгэхээр хамаг амтан гэдэг маань бол бид бүхэн бол хамаг амтан бид бүхэд маш их одоо ачтай тустай гэдгийг одоо сайтар одоо санах хэрэгтэй юм шүү. Тэрнээс зүгээр одоо нэг огт хамаагүй зүйл огтосоо биш юм шүү. Бид бүхэн хамаг амтантай олон төрлийн тутамдаа төрөл тутамдаа тийм ээ эцэг их болон за янз бүрийн одоо барилдлагатай одоо барилдаж байгаа шүү тий. Тэгэхээр энэ хамаг амтан гэдэг маань бол бид бүхэнтэй л одоо адилхан янз бүрийн одоо муу арын шинтэй буюу тэр хамаг амтан дотор муу арын шин тэргүүтэй муу одоо сэтгэлтэй байна гэдэг маань бол тэр хөргийн амтан мунхарсан буюу тэр юмыг одоо мдээгүй танаагүй тийм ээ гэгэрэгүй сэтгэл одоо тэр муу байгааг нэг одоо шинж тэмдэг түүнээсээ болоод одоо жоохон хэрцгий дошгон ч юм уу ууралдаг уцаарлдаг ч юм уу муу мухай одоо тэр зуршилтай ч юм уу тийм ээ иймэрхүү байдаг юм шүү дээ. Тэрнээс биш бол яг тэгээ заяачихсан яг тийм одоо мөн чанартай хүн октосоо биш тийм ээ муу сэтгэл нь жоохон хитрээд тийм ээ муу сэтгэлээсээ л болоод тэр хүн жоохон одоо тийм буруу зуршил юм уу буруу одоо зүйлтэй байгаа гэдгийг сайтар ойлгох хэрэгтэй. Тэрнээс биш энэ октосоо буруу муу гэд тийм ээ амтан болгоныг болон хүн дээр ч юм уу амтан дээр ч юм уу ингээд буруу муу гэж одоо октосоо бодож одоо болохгүй шүү. Тэгэх юм бол бид бүхэн амтныг инэрн нэгүүлсэх одоо хайрлах сэтгэл одоо октосоо төрж одоо чадахгүй тийм болохоор хамаг амтан мдээгүй буюу мунхарсан тийм ээ буруу сэтгэлтэй автаад ийм одоо буруу муу үйлийг хийж байгаа юм шүү гэсэн байдлаас одоо бодоод хамаг амтныг инэрн нэгүүлсэн тэр бод сэтгэлийг төрүүлээд уншаарай гэж. Доогэ жин сой жибэ цодоманжи Долго банже санже дубашой Доге джинзо джима сонанди Долго банже санже дубашой Доге джинзо джима сонанди Долго банже санже дубашой симчиж та жарэзгла чаа цай бодо тогоп яг цэгний яв дигёр тигапсэн люги чаа нэ дуч я лаф чаадяч я маг чаа нэ тана жарэзг тога цэг гёрья нэ ийги чаа дэ нэ сим ийг сим дэн нэ жарэзг дэн мешэ бэ дэба хюк жобо нэ жапсэн дэ бямдо хюдаж тэнэ ди ий сим на юби тоне дэ сум нямдо живай нэ люги чаа маг чаа ийги чаа сум жан нямдо дуго ёрэс вот тэнэ сим нэ тогоо цэг хөрөгийн төрхөөс. За тэгээ түүний дараагаар одоо 8 шат номыг одоо унших юм байгаа. Энэ дэр маань болгоо Жанрасыг бурхны мөргөл болон магтаал байгаа. За тэгээд энэ мөргөлийг одоо үлдэхэд маань болгоо бие болон хил сэтгэл гурваараа одоо мөргөлийг үлдэх ёстой гэж байгаа. Тэр ингэж үлдэхэд маань болгоо заавчгүй одоо босоод сунж мөргөх биш тийм ээ. Энэ одоо бие болон хил сэтгэлээр биеэрээ одоо яаж мөргөлийг үлдэж байна вэ гэхээр за янз бүрийн байдлаар одоо гараа одоо хавсрах ч юм уу гар одоо сайхан ингээв хавсрах тийм ээ одоо биеийн одоо тэр хүндтгсэн байдлаар одоо байдал маань болгоо одоо биеэр одоо мөргөлийг үлдэж байна. За хилээр одоо ямар мөргөлийг үлдэж байгаа вэ гэхээр энийг одоо бид бүхэн уншиж буюу ам хилээр одоо уншиж одоо байгаа маань болгоо хилний одоо зүгээс мөргөлийг үлдэж байгаа. За сэтгэлээрээ болонгууд үнэхээр одоо бодлогоор миний юм уу гэдэг нь бодлогоо заасан юм байна. Түүнд одоо